За, бизнес зөвлөгөөний зөвлөх мэргэжил миний амьдралд ямар давуу талыг бий болгосон бэ гэдэг талаар хуваалцъя. За, өмнө нь бол би хүмүүсийн зөвхөн хэлсэн зүйлийг л цаасан дээр буулгадаг байсан. Харин одоо бол бизнесээ яаж дараагийн түвшинд гаргах вэ гэдэг энэ одоо толгойнд байгаа бүх мөрөөдлийг нь цаасан дээр буулгадаг ийм хүн болсон. За, тэгэхээр энийг бол зөвхөн би зохиох биш, тийм ээ. Ерөнхийдөө хүмүүст тэр арга замыг нь зааж, бизнесээ хөгжүүлэх тэр зүйлийг нь бол зөвлөдөг хүн болсон. За, тэг өмнө нь бол зөвхөн ажилтан байсан бол одоо өөрөө бол энэ ажил маш аз жаргалтай байдаг гэж боддог. Яагаад гэвэл бизнес болгоны ард талд тухайн хүний одоо хэзээ ч давтагдчихгүй тийм түүх нуугдчихдаг. Тэгэхээр тэр түүхийг одоо энэ хүртэл тухайн хүн яаж ажилласан, яаж амьдарсан, цаашдаа яаж илүү ухаалаг ажиллавал боломжтой вэ гэдэг энэ гарц гаргалгааг бол хамтдаа хийж өгдөг. Өөрөөр хэлбэл, одоо бизнесийг нь за зөвлөхийн зүгээс, тийм ээ, хөндлөнгөөс нь хараад, за хамтдаа тэр гарц шийдлүүдийг нь бол санал болгодог ийм хүн болсон байгаа. За, тэр үүднээс одоо орлогын хувьд ч гэсэн, тийм ээ, ганцхан одоо ажилтнаас, даргаас хамаарахгүйгээр, тийм ээ, за өөрөө орлогоо бүтээдэг. Дээрэс нь одоо жил ирэх тусам за бизнесүүдэд энэ үнэ цэнийг бүтээх тусалдаг ийм хүн болсон байгаа. Тэр утгаараа энэ ажлаараа бас миний хувьд бахархдаг.